За энэ танилцуулга чинь Эрдэнэ төлөвлөрийн 49% Дубайн гэрээ тэргээд ингээ асуудлууд дээр одоо сайн ажилласан гэж ярьж байна. Тэгээ энэ одоо хэрэгүүдтэй холбогдогч нар ер нь ямар хариуцлага хүлээсэн бэ? Тэгээ гадагшаа гараад зүхтчдаг. Тэгээ энэ араас нь олж ирэх хариуцлагын хүлээлгэх энэ асуудал дээр одоо авилгатай тэмцэх газар хэрхэн яаж бусад одоо тагнуулын газартай ч гэдэг юм уу цагдаагийн байгууллагатай хамтарч ажиллаж байна вэ? Одоо сүүлийн үед ингээд хараад байхад ер нь томоохон нөхдүүдийн холбогдсон хэрэгүүд асуудал үүсээ шалгаж байгаа болов шалгаж байгаа хугацаанд гадагшаа гараад зүхтдаг нэг ийм мод болоод байна шүү дээ. Тэгээ одоо араас нь хөөцөлдөг ч юм уу гүйч юм уу одоо ингээд тэгээ гаднаас одоо ингээд элдв янзын сошиалор янз бүрийн юм яриад байгаа улсууд зөндөл байгаа шүү дээ. Тэгээ бид нар одоо ингээд засгийн газар өнгөрсөн 4 жилд 5 иш ажиллагаа гээл хийсэн шүүр ажиллагаагаар хичнээн одоо өндөр албан тушаалтнуудыг олж ирсэн хариуцлага хүлээлгэсэн энэ дээр ямар ахиц өөрчлөлт гарч байгаа юм бэ? Цаашдаа энэ дээр одоо энэ Эрдэнэ төлөвлөрийн 49% Дубайн гэрээний одоо асуудалтай холбогдуулсан энэ одоо хэрэгүүд дээр энэ холбогдож байгаа төрийн өндөр албан тушаалтнууд холбогдсон улсуудад олж ирэх асуудлыг одоо яаж хэрхэн шийдэх юм? Энэ асуудлууд бол эцэслэн шийдэгдэг байгаа гэж би хувьд бол ойлгож байгаа. Яагаад тэгэхээр холбогдсон улсууд нь хариуцлага хүлээгээс мултраад гадагшаа улс орн руу оргон зайлсан учраас. Тэгэхээр энэ бол одоо эцэслэн шийдэгдэг гэж ойлгож байгаа. Тэгээ энэ дээр одоо бас та нэг хариулт өгөөч гэж. За 6 дугаар микрофон. Даштай даргын микрофоныг өгье. За хэрхэн уулзсан байгаа орны гишүүдээ энэ өдрийн амгалан гэрье. За дандаа гэрчгийн асуултанд хариулъя. За хэрэгүүд бол процессынхаа дагуу эрүүг ярих хянж тухай хуулийн дагуу шалгагдаад зарим хэрэгүүд нь бол прокурорын байгууллагаас шүүх шилжсэн шүүх дээр зарим асуудлууд бий. За ингээд Монгол улс бол өнөөдөр эрүүгийн харилцан цуцлах гэрээгээр нэг 20 орчим оронтой, иргэний харилцан цуцлах гэрээгээр бол нэг 16, 17 орчим оронтой юм харилцан цуцлах юм эрх зүйн юм гэрээнүүд байдгийн мэлээ. Манай байгууллагын хувьд бол бид Нобель конвенцээ бариад нэг 180 орчим орон 83 орчим орон конвенц нэгдэ орсон байдаг. За конвенцийн хүрээнд бол бид харилцан мэдээлэл бол солилцоо явуулдаг. За энэ нэр бүхий гадаад оргон зайлсан хүмүүсийг бид өнгөрсөн жил одоо Монгол Улсын засгийн газартай хамтран шувуу шүүгүүлэх мэт юм олонний одоос анхааралд оруулж ийм арга хэмжээ зохион байгуулсныхаа үр дүнд бол тодорхой хүмүүсийг авчирсан. За нэр бүхий хүмүүсийн одоо гадагшаа оргон зайлсан асуудал нь одоо өөрөө энэ дасан зэрэглэх арга хэмжээ зөрчиж юм. Дасан зэрэглэх арга хэмжээ бол яг хуулийн дагуу бол зөрчөөгүй. Тодорхой холбогдох байгууллагууд нь одоо хүсэлт тавиад ингээд журмынхан дагуу ингээд асуудлаа шийдээд тэгээ эргэж ирээгүй юм асуудлууд байгаа юм. Гол нь яг одоо ингээд дасан зэрэглэх арга хэмжээг зөрчөөд тэгээ хэлээр хууль усаар гараад ингээд явцсан асуудал бол Монгол улс бол байхгүй. Яг одоо нөгөө өмгөөлөгчөөрөө дамжуулдаг юм уу? Яг эрүүгийн хянж тухай хуулийн хүрээд энэ хүсэлтэд тавиад одоо шийдвэрлэх газараар нь шийдвүүлээд хууль эрх зүйн дагуу тэгээ гарч явчаад ингээд яг ирэх хугацаанд ирээгүй нэг ийм л асуудлууд байгаа. Тэгээ бид эдгээр албан тушаалтангуудыг олж ирэх чиглэлээр бол бас тухайн одоо хамралтай байгууллагууд болон бусад одоо цагдаагийн байгууллага Интерпол бусад тухайн орны одоо хууль сахиулах байгууллагуудтай бол бас мэдээлэл солилцоод хамтран ажиллаж байна. Ингээд тодорхой хэмжээгээр шүүхтэр энэ тухайн асуудлууд бол тусгаарлагдаад үндсэн хэрэгүүд бол шийдэх шинжтэй явж байгаа. 49 эргэж гисэн өнөөдөр бол тодорхой бас хүмүүс нь байхгүй боловч одоо тусгаарлаад шийдэх боломжтой гэдэг улсын дээд шүүхээс ангажтны шүүх рүү шилжүүлсэн байгаа. Ингээд ойрын хугацаанд шүүх хурлууд нь явагдаад ингээд шийдвэрлэх хүрэн боломжтой гэж ойлгож байгаа. Баярлалаа.